ирдим байна. Тэгээ төшгийн бичлэгийг үтсэн. Төшгийн бичлэг эхэндээ ээ та нар чихвчгүй азгүй дахианууд гэдгийгсэн. Одоо тэгээ чихвчгүй л хайрцаг ирсэн байна. Бид нар тэгээд азтай дахианаар биш. Дэлгэцийн хувьд ингээд урдаас нь харахад яг X байна. Ингээд хажуу талхойноос нь харахад iPhone 5 байна. Камерын харахад 10 11 байна гэх мэтээр яг ингээд бүх загварынхаа нийлмэл байгаа байхгүй тийм. За өнөөдөр болохоор 2020 оны 11 сарын 13-ны хар баасан гараг байна. За энэ өдөр би unbox хийхэр шийдсэн. Хайрцгаа. За энэ хайрцгаагаа энэ хайрцгийн дотор iPhone 12 Pro байгаа. Олон тал ярьж шалчихнахгүйгээр гэл хайрцгаа задлаа. Хайч. Баярлаа. Австрийн Вен хотод хөл хорой тогтсон байгаа. Тэгээд хөл хорионы үр дэми байхаар гэж одоо нэг хайрцаг зодлох санаатай. Сны тухай мэдээлэл байна. За тэгээд хайрцаг бол онгойлоход ийм тасалгаатай юм байна. Тасалгааны зорилго нь мэдээж хайрцаг дотроо бүтээгдэхүүн байна. Нааша цааша гүйж өвдрөхгүй гэсэн. За хайрцагт бос оо хөрхөн хүн дээ шүү. 12 Pro-гийн хар хайрцагтай. Эм чин графит гэдэг өнгө байгаа. За хайрцаг дотор SIM карт байна. За энийг ийш тавьчих. Хэрвээ буруу бүтээгдэхүүн буруу болоод буцаагаад явуулна гэсэн юм хаягтай юм хаягны цаас байна. За тэгээд дахиад нэг тасалгаа. Тэгээд өөрөөр хэлбэл за ийм хайрцагтай. Ирдим байна. Тэгээд төшгийн бичлэгийг үтсэн. Төшгийн бичлэг эхэндээ ээ та нар чихвчгүй азгүй дахианууд гэдгийгсэн. Азгүй дахиан одоо тэгээд чихвчгүй л хайрцаг ирсэн байна. Бид нар тэгээд азтай дахианаар биш. Босод iPhone-ы хайрцагнуудыг ботход айгүй өргөн юм шиг санагдлаа. Яг өргөн юм байна. За тэгээд Монгол л да. Хүмүүс яг энэ юу яаж байгаа энэ онгойлж байгаа энэ гэлгар утны энэ дуганд амар дуртай байдаг юм байлээ. Тэг та нар тийм сонирхолтой хүн юм бичлэг үзчихэл бас сонирхлыг чинь хөдөөх юм шиг жоох ингээд дуугаад өгье. Зия, за онголсон. Wow, nice. А таган дээр тагтай талтай юм сайн харах юм бол ийм хонхорхоотой юм байна. Энэ нөгөө камерны хэсгээ оруулсан оруулгатай юм байна. Гайхалт iPhone 12 Pro. Хүн болгон хилээдээс хөрөнгөд 3-ны хэ гарна шүү гэд. Тэс яг гарч байна. Яг ирмэгэн дээр нь хүрхэд шууд 3-ны хэ гарч байна. Сто гоё юм байна. Тэгээд дэлгэцэн дээр ийм наалттай ирж байгаа юм байна. Тэг график гэдэг өнгө нь ийм одоо ийм space gray биш тэр нөгөө black биш яг тэрний яг ийм голоор тийм өнгөтэй юм байна. Тэгээд мэдээж 3 камертай. За хайрцагт дотор өшөө юу байгаа вэ гэхэлэр танилцуулга, олон хэл дээр Apple sticker, а тэгээд SIM картны онгойлдог нэг энийг юу гэвэл зүү нэмигний бүсэхгүй тийм байгаа. Нэгдэлтэй Type C-тэй USB байгаа. Байгаль орчин дээлтэй гэдэг үүднээс чихвч байхгүй, цэнэглэгч байхгүй, та нар аль хэдийн та нарт өөрсдөө ч аль хэдийн байгаа үед тэрийгэ хэрэглэхгүй юу энэ гэдэг Apple-ийн тэгсэн. Миний харж байгаагаар бол өөр бусад
адаптеруудаа болон өөр бусад жижиг сажиг ийм зүйлсүүдэд зархахын тулд хийж байгаа маркетинг гэж ерөөхдөө бодож байгаа. Хамтдаа асаацгаая. Хэдэн секунд асах нь хараарай. Эхний удаагийн асалт ерөнхийдөө жоох удаан байдаг юм байлээ. За, Apple-ийн лого гараад ирсэн. Тэгээд энэ асчаа хооронд нь танилцуулахад Apple-ийн Pro 12 Pro загвар нь 11 Pro-го бодох юм бол үл ялэг том байгаа. Юу нь дилекцийн энэ дилекцийн хувьд одоо энэ хүрээ нь илүү нэмгэрсэн гэсэн үг. За, hello гэж байна. За, swipe up хийгээд эхэлнэ. Энэ юу дэлгэцэн энэ мэдрэл нэг нэ. Энэ тооч нь айгүй гоё юм байна. Тэгэхэд энэ барихад авир гоё эвтэх юм байна. Ирмэг нь юм. Хоч айфон та. Тэгэ данч харамсалтай хурууны хээх гараад энэ. Тэгэхээр яг энэ цэвэрхнэрэ байна гэсэн ойлголт ерөөхдөө баруг байхгүй гэж ойлгож ер нь болохоор юм байна. Зэрэгтүү төмрөөр хийгдсэн гэсэн зя. Яг асах гэсэн чи асуудалтай толгорчлаа яг нөө. Заавал Wi-Fi интернет холбож асахаар юм байна. Яг би одоо энэ интернетгүй газар сууж байгаа учраас яг асах боломжгүй болчлоо. За, тэгтээ зүгээрээ одоо энэ iPhone 12-ийн өөрийнх нь онцлогуудын тухай баг зэрэг ярилцъя. 12 Pro загвар нь болохоор 6.1 инчийн дэлгэцтэй Super Retina гэсэн дэлгэцтэй юм байна. iPhone 11 Pro-го бодох юм бол 0.3 инчээр том юм байна. Тэ энэ мэдээж над таалагдчихын энэ дэлгэц томрох тусам харах зүйлсээс ихсэн шүү дээ. А мөн нэг давуу тал нь одоо 5G сүлжээ дэмждэг болсон байгаа. Одоо өмнөөс өмнөх iPhone-ы загварууд бүгдээрээ 4G сүлжээ дэмжижсэн бол одоо iPhone 12-оос эхлээд бүгд 5G сүлжээ дэмжиж байгаа. Австри улсад болохоор энэ iPhone 12-ийн реклам нь 5G сайн байна уу гэж хэлээрэй гэж явж илээ. Тэгээд 5G сүлжээ орсон орон яг одоогийн байдлаар дэлхийд хэд байгаа вэ те? Тэгээд мэдээж энэ бол ирээдүйн технологи. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар хэрэглэн гэх юм бол 5G сүлжээ орсон улс бол маш цөөхөн байгаа те. Та бүгдээрээ мэдж байгаа. А мөн нэмэгдэж орж ирсэн нэг зүйл нь бол нэмэлт нэг сенсор нэмэгдсэн байгаа. Энэ нь болохоор яг энэ камерны энэ харагдны лайдер гэж сенсор нэмэгдсэн байгаа. Энэ нь болохоор лазер гэрлэг эндээсээ гаргаад тэгээд буцаагаад ойж ирэхэд нь энэ зайгаа хэмжээд хэмцсэн хэмжээсээр юмыг 3D-гээр сканердах боломжтой гэж ерөнхийдөө ойлгож байна. Одоогийн байдлаар бол яг лайдер яг хэрэглээн бүрэн ороогүй. Гэхдээ лайдрыг хэрэглэдэг тийм аппликейшнуд байгаа. Энэ лайдер сенсор болохоор iPad Pro дээрээс орж ирсэн. Бага тэгээд одоо тэр Pro дээрээс лайдер сенсорууд бүгдээр iPhone-ууд руугаа орж ирж байгаа юм байлээ. Шүнийн гэрэл зураг болон видео хийхэд энэ лайдер сенсороо ашиглах юм бол илүү бодтой тодор зургнууд гарах юм байлээ. Чипний хувьд бол A14 гэсэн чип одоогийн байдлаар хамгийн хурдан чип нь гэсэн Apple-ийн хэрэглэгдэж байгаа чипнүүдээс нэг сул тал хэмээ муу тал дутагдaltaй тал байгаа. Тэр нь юу вэ гэхээр батарейны хувьд өмнөх загвараа бодох юм бол 11 Pro-го бодох юм бол нэг цагаар богино буюу багтаамж багтаан байлээ. Apple-ийн өөрсдийн хэлж байгаагаар болохоор энэ нэг цагийн энийгэ үлллийн системээр нөхнөө гэж ярьж байгаа юм байлээ. Тэгвэл яг хэрэглэн дээр яаж харагдах нь тэрүнийг одоо хэрглэж үзэж байгаа л мэдэгдэх бах. Ерөнхийдөө Apple бол тэгж тайлбарлаж байгаа юм байлээ. Мэдээж Face ID буюу нүүр уншиж онгойдог. Нэмэлтээр Apple-ийн өөрсдийн танилцуулган дээр хэлснээр бол керамик дэлгэцтэй буюу хагарах эрсдлийг бол 4 дахин бууруулсан гэсэн мэдээлэл байна лээ. Аль хэдийн хүмүүс drop off тестнүүд хийсэн байлээ. Тэр тестнүүдээс харж байхад бусад iPhone-уудтай адилхан эвгүй унах юм бол шууд л хагарч илээ. iPhone 11 Pro-гийн хувьд бол 4 метрийн гүнд 30 минут байхад ямар ч ус нэвтрэхгүй буюу усны тийм хамгаалалттай байсан бол энэ загвар 12 Pro-гийн хувьд бол 6 метрийн гүнд 30 метр байхад ус нэвтрэхгүй гэсэн үзүүлэлттэй юм байлээ. Тэгвэл уснаас бол мэдээж би хийж тестлэхгүй. А тэгээд нэмэлт нэг юм нь бол хиндээ юм соронзон тойрогтой юм байлээ. Энэ дотроо тэрнгээр wireless цэнэглэгчийг ингээд хүрхээр ингээд шууд наалтчихдаг юм байлээ. Тэгэд цэнэглэдэг торонзыг нь ашиглаж wireless-аар ингээд цэнэглэхээр нэг дутагдaltaй юм нэх юм те миний харснаар бол утсаа ингээд авахд цэнэглэгч нь цугтаа ингээд яваад байна. Тэгэхээр заавал хоёр гар оролцож ингээд салгана гэсэн үг юм. А яг хөө тэр дэхтэй нэг том асуудал биш л дээ. А харин багтаамжийн хувьд болохоор 128, 256, 512 гэж гурван янзын хувилбартай гарч байгаа юм байлээ. Энэ хувилбар бол 128 ГБ-ийн хувилбар байгаа. Жингийн хувьд бол 11 Pro хувилбараа бодох юм бол 2.7 грамаар хүнд болоод 0.2 мм-ээр өргөссөн. Харин 6 мм-ээр нэмгэрсэн юм байлээ. Нилээ нэмгэрсэн тийм слим
хувилбар тийм нэг чамин хувилбар болсон гэж ерөнхийдөө үзэж болно энэ загварыг. А харин камерны хувьд бол 11 протогоо адилхан 12 мегапикселийн камертай. Нэг нэмэгдсэн юм нь юу гэхээр түүхий зураг ол авч чаддсан юм байна. RAW файл авдаг. А мөн портрет зураг авахдаа тэрийг шөнийн зураг ол авах бас боломжтой болсон юм байна. За ийм хоёр нэмэлттэй юм байна. Видео бичлэг хийхийн хувьд бол мэдээж 11 протогоо адилхан 4K-аар 60 FPS-ээр хийн. Night mode-оор time-lapse бичлэг хийх бас боломжтой болсон юм байна. А мөн 12 Pro болохоор 2 SIM карт дэмждэг. Тэгээд нэг nano SIM болон eSIM хоёрыг дэмждэг. Тэгэхээр утсандаа бол 2 SIM карт буюу 2 дугаар хэрэглэх боломжтой гэсэн. За ер нь нэг иймэрхүү байна энэ утасны хувьд. 11 Pro-той хүмүүстэй хэлэхэд бол 12 Pro нэх авах гэдэг шаардлагагүй гэж бодож байна. Яагаад тэгэхээр баг бүх юм нь баг адилхан ганц хоёр нэмэлтүүдтэй юм байна. Үнэхээр загвар нь таалагдаад авъя гэж бодож байгаа хүмүүс байл мэдээж одоо авах хэрэгтэй. Энэ загвар бол үнэхээр тасархай юм байна. Өнгө бол тасархай. Нэг дутагдaltaй зүйл нь ингээ хурууны хээ гараа заваараад байгаа нь л ерөөхдөө жоохон сони юм байна. Тэрнээс бол үнэхээр гоё загвар бол чадсан байна. Apple-ийн энэ шин загварын хувьд хүмүүс бас тэгж яриад байдаг шүү дээ. Шин загвар гэдэг бол сайтар мартагдсан хуучин загвар юм аа гэдэг ярээд байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэрэн шиг одоо энэ загварыгс ингээ харахад бол өмнөх бүх загваруудын нийлмэр байгаа байхгүй яг одоо энэ загвар дизайны хувьд те. Дэлгэцийн хувьд ингээд урдаас нь харахад яг X байна. Ингээд хажуу талаас нь харахад iPhone 5 байна. Камерын харахад 11 байна гэх мэтээр яг ингээд бүх загварынхаа нийлмэл байгаа байхгүй те. За ямар ч байсан iPhone 12 Pro маш их таалагдлаа ингээд үүгээрээ энэ бичлэгийг өндрлээ. Анхаарал хандуулсанд маш их баярлалаа. За тэгээд миний бичлэг таалагдсан бол лайк дараарай, subscribe дараарай. За дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.